За Монгол улсын засгийн газар Монгол улсын ерөнхий сайдын санаачлалаар 22 оны 5 сарын 1-ээс эхэлсэн улс орон даяар урчин сэргийлэх эрхлэлрүүлэх шинжилгээг бол эхэлсэн байгаа. За өнөөдрийн байдлаар 5 сарын 1-ээс эхэлсэн урчин сэргийлэх үйлчлэг 11 сарын 2-ны өдрийн байдлаар 501,739 иргэн амрагдсан байна. За үүний 45.4% нь бол эрэгтэйчүүд, за 54.6% нь бол одоо эмэгтэйчүүд эзэлсэн байна. За мөн байшлаар навч үзэх юм бол 51 орчим хувь нь бол Улаанбаатарынх, за үлдсэн нь бол одоо орон нутгаас хамрагдсан юм тоон үзүүлэлт гарсан. За иргэдийн хамрагдалт бол сүүлийн 2 сарын хугацаанд бол нэлээд эрчимжиж байна. Ялангуяа 7-8 сард бол ер нь бас амралт зугаалгын үйлрэл байс дулааны үйлрэл эхэлсэн утгатай холбоотой бол хамрагдалт бол эрс цөөрсөн байсан. За одоо мөн хичээл сургууль эхлээд эрхтэр бас одоо энэ 9-10 сард бол энэ одоо иргэдийн урчин сэргийлэх үйлчлэгтэй хамрагдах уу бол маш өндөр үзүүлэлттэй ард иргэд маань эрхтэнлээ идэвхтэй хамрагдаж байгаа. За өнөөдөр бол ингээд 501,000 хөрнө гэдэг маань энэ бас амд юу чамлахааргүй тоо. За бид бүхэн бас энийг бас өшөө идэвхжүүлэлтүүд хийж байгаа. За дээрэс нь эрх хандлага одоо эрүүл оюутан гэсэн аяныг бас одоо боловсрол шинжилгээ ухааны яамтайгаа мөн оюутны холбоотойгоо хамтраад одоо сургуулиудад зохион байгуулж байна. За ялангуяа энэ урчин сэргийлэх үйлчлэгийн тоог харахтай 18-аас 30 насны иргэдийн маань хамрагдлын хувь бол маш бага үзүүлэлт байна. Тийм учраас бид бүхэн бас энэ оюутнуудыг бас нэлээд идэвхжүүлж байна. За ингээд энэ 10 сараас эхэлсэн юм маань бас нэлээд оюутнуудын хамрагдлалт бол нэлээд эрс нэмэгдэж байна. Ялангуяа энэ 18-аас 30 насны хувьд бол энэ одоо сүрэгийн өвчлөл эдний тохиолдлын тоо бол бас нэлээд өндөр хөвтэй гарч байгаа. Тийм учраас ялангуяа бидний энэ оюутнуудыг бас илүү ихтэй хамруулах зорж байна. За мөн дээрэс нь одоо бид бүхэн энэ шинжилгээний нэр төрлийг бол энэ жилийн урчин зэрх үзлэг бол их онцлог хийгдэж байгаа. 0-17 наснд бол 5-6 нэр төрлийн шинжилгээ хийж байгаа. 18-аас дээш наснд бол насны бүлгээс хамаарад 12-19 нэр төрлийн шинжилгээг бол хийж байгаа. Энэ маань бол нэлээд бас тийм өргөн цар хүрээгээр хийж байгаа гэсэн. Ялангуяа манай улсын одоо зөвхөн тохиолддог өвчлөлөө илүү чиглэлсэн юм бодлогоор хийсэн юм онцлог нэр төрөл байгаа. Тийм ч учраас одоо ард иргэд маань бас энэ шинжилгээнд итгэвтэй амрагдах хэвээр. За дээрэс нь нэг юм хэлэхэд бас 0-17 насны хүүхдүүдийн дунд одоо шүд амны хөндлийн өвчлөл бол маш өндөр хувь эзэлж байгаа. Ялангуяа 0-5 насны хүүхдүүдийн 78% нь бараг амны хөндлийн өвчлөлтэй. Тэр дундаа 74% нь бол шүд цоролттой гэсэн юм уурчилсан мэдээлэл бол гарч байгаа. За тийм учраас бас эцэг эхчүүд бас энэ хүүхдийн те одоо шүд угаалтаас ахуулаад амны хөндлийн эрүүл ахуй сахих талаас бас маш онцгой харах юм шаардлагууд үүсч гарч ирж байгаа. Эн дээр чиглэсэн бас бодлогын томоохон ажлуудад эхлэхээр ингээд төлөвлөгдөж явж байгаа гэсэн. Үзлэгийн дүгнэлтээс хангалаад ямар өвчлөлүүд зөв болж байна? За, ер нь 501,000 хүн амрагдсанаас одоо ямар нэгэн өвчлөлийн ингээдтэй 269,000 тохиолдол гарсан байгаа. За, энэний дийлэнх хувь нь бол одоо хоол боловсруулах замын тогтолцооны эмгэг байна гэсэн. Энд чинь одоо ходоодны өрөвсөл, улаалт, тэ улаан улаан сөргөө гэх мэтлэн одоо хоол босрох тогтолцооны эмгүүд эдгэн дээлх хувийг бол эзэлж байна. Дараа нь бол дотоо шүүрл, за тэгвэл за шээс бэлгийн зам гэдэг гих мэтлэн ийм юм уу байна гэсэн. За манах нийт эртэлрүүлэх хүслэг бол 344,000 гаруй хүн орстой. 0-оос одоо 61 наснаас дээш бүх насны хүн амтай. Тэгээ 0-оос 17 насны хүүхдүүд 120,000 орчим орхоос өнөөдрийн байдлаар 37,000 орцсон байна. За том хүн болохоор одоо 18 наснаас дээшх нь болохоор 224,000 хүн орох болсоо 14,000 хүн өнөөдрийн байдлаар орсон байгаа эртэлрүүлэг. Ер нь иргэдэд итгэх хэрэг. За 18-аас 30 насныг жоохон итгэх юм уу? Энэ нь болохоор нөгөө зэрэг ерөнхийдийн даатгалд хамрагдаагүйтэй холбоотой юм уу? Нэг бол нөгөө ажилтай залуучууд байгаа гэж бодож байгаа. За 31 наснаас дээших насны багцад бол иргэдийн итгэх бол маш сайн байгаа. За 61 наснаас бол одоо манай юу ахмадууд чинь нэлээх одоо өөрсдөө ч хүртэл ирж үзлэгтэй амрагдаад явж байгаа. За энэ ерөөсөө гол толгомж байгаа асуудал сая бас бид нэр цэрэг татлагаар одоо баг 2000-ад залуучуудыг үзлээ шүү дээ. Энэ баг өрсөн сэргийл үйлсэг хийгч байгаа байхгүй яг энд хийгч байгаа бүх үйлсэг шинжилгээ энэ одоо илрүүлгээс гадна бүх нарийн мэрэгчлийн эмчнэрийн үйлсэг хийгдэж байгаа. Тэгэхэд баг 50 гаруй хувь нь л одоо ямар нэг өвчтөй гарч байна. Тэгээ 50% тэнцэхгүй юм гэсэн үг шүү дээ. За тэнцэн залуучуудаас үзэхээр бас ингээд шүдний өвчлөл бол ингээд багт 40-50 мөнгө ингээд гарч байгаа. Тэгээд одоо уул нэртэлрүүлгээр ингээд
үзлэгт хамрагдаж явчих юм бол одоо дараагийн эмчилгээний ажиллагаа бол хамаагүй дээр явна гэж үзэж байгаа. Тэгэхээр 18-аас 30 насны иргэдэд нэртэлрүүлэх үзлэгтэй хамрагч эрүүл мэндийн даатгалаа төлөөл одоо ямар ч одоо юуггүйгээр төлбөр төлөхгүйгээр энэ чинь баг 20 төрлийн шинжилгээ, нарийн мэрэгчлийн эмчнэрийн үзлэг явагдчихжээ шүү дээ. Тэнцэхгүй байгаа тэнцэхгүй өвчлөлийн хэмжээс ялан ямар өвчлөл. За яг хуу зүрхний хэм алдагдал бол баг зэрэг байна. Тэгээд бүр шээс бэлгийн замын өвчлөл байна. Тэгээд амьсгалын замын өвчлөл ч юм уу одоо гимтлүүд бас их байна. Хуучин хуврал гимтэлтэй ийм байна. Ходоод гэдсний замын өвчлөл их байна. Тэгээд нэг ялангуяа намны үндийн өвчлөл бас нэлээд байна. Тэгэхээр энэний эрүүлжилтэн дээр ч гэсэн одоо өвчин эрүүл мэндийн төвүүд энэ бас хоёр дахь шатлалын эмнэлгүүч гэсэн анхаарч ажиллаж байгаа. Ер нь бол тэгээ өрхийн эрүүл мэндийн төвүүд рүүгээ юугаа өгнө. Одоо нөгөө эрүүл мэндэр тэнцээгүй хүмүүсийнхаа нэрсийг бүгднийг нөгөө эрүүлжилтэн дээр нь бол ингээ анхаараа явж байгаа. За манайх бол ойрын хугацаанд одоо яг ийм шүдээр хасагдсан залуучуудаа одоо яаж яаж бол эрүүл мэндийн даатгалын төлөвлөгөө ямар нэг аргаар ийм шүдийн эмчилгээ дараагийн татлагт оруулах ч гэдэг юм уу иймэрхүү ажлыг бол зохион байгуулсан. Одоо нөгөө эртэлрүүлийн өмнөх одоо мэдээлэлээр бол нөгөө залуучууд юм артерийн даралт ихсэл дийх зам гэдэг хэлсэн шүү. Харин тийм зүрх судасны өвчлөл зүрхний юм алдагдал байна. Тэгээд эн чинь нөгөө артерийн даралт устгаад гэсэн шүү. Бүөр өвдөнд артерийн даралт ихсэн тийм артерийн даралт ихсэх өвчин чинь өөрөө бас аюулгүй залуучлаа шүү. Тэгээд эн чинь хамгийн гол нь энэ эртэлрүүлгээр илрүүлж бид нэр одоо хүнээ яг уу дээрээс нь хорт хавдар илэрч шүү дээ 80 гаруй тохиолдол энэ сิจгтэй тохиолдлууд илрээд тэрийг нэг хавтар судлын үндэсний төвөрөө явуулж байгаа. За хамгийн ихэнд бол хүмүүс зүний хорт хавдар байна, илгэний өмнө байна. За тэгээ ходоодны хорт хавдар ч гэдэг юм уу те эдгээр бол нэг их чатандаа өншлөгдөж байгаа байхгүй. Нэг одоо яг гэртэлрүүлгээр ороод 3 4 лүгөө орцсон бол өншлөгдөхгүй. За 18-аас дээш насны охтууд ч хүртэл одоо сิจгтэй хавдрын сิจгтэй тохиолдол илэрч шүү дээ. Тэгээ очиод мэдээж нэг онш хатлагдахгүй юу юм асуудал. 0-4 насны хүүхдүүд юм уу? Баг насны хүүхдүүд юм. Баг насны хүүхдүүд ерөөсөө шүдний өвчлөл. Шүдний өвчлөл өндөр байна. Дээрээс нь эцэг эхчүүд нөгөө нэг ингэ хараа алдагдлыг ерөөсөө мэддэггүй юм байна. Нүдний одоо хараа алдагдал. Тэгэл үцхэд одоо ихэнх нь ингэ нүдний хараа алдагдсан тийм. Энэ нь бол ерөөсөө нөгөө шүдний өвчлөл хараа алдагдал бол нилээх оншлогч байгаа. Тэрнээс манад үргэлж нэг айхтар хүүхдүүд орд тавтар эднэр бол оншлогдог. Тэгэхээр эцэг эхчүүд ч гэсэн одоо энэ хүүхдийн амны үндийг одоо эрүүлжүүлэх тий. Одоо эн чин уулын амны үндийг эрүүлжүүлэх эн чин одоо өөрсдөө л уулын одоо эмчилгээ үйлчлэгийг хийлгэж явж авах үүрэгтэй байхгүй юу? Тэгээ харин засгийн газраас бас эрүүл мэндийн даатгалтай холбоод нэг шүд одоо гурван шүд эмчилнэ гэдэг юм уу тий. Даатгалаар ийм байгаа шүү дээ уулын. Тэгээ багаас нь уулын ингээ оншлоод эмчилгээд явчих юм бол одоо ингээ цэргийн насанд ийм дэ өрөхгүй байхгүй юу? Ер нь бол тэгээ хамаг өвчлөлийн их үндэс ерөөсөө л амны үндийг эрүүл мэндийн шүү дээ. Шүд торхотой л байгаад байна. Тэгэл цаашаа яаж хэрүүл авах вэ? Ер нь бол ойлгомжтой шүү дээ. Тэгээ эдгэрэс нь нүдний хараа алдагдал бол нилээх байна. Одоо хүүхдийн хол ойрын хараа гэдэг тий. Тэргээ мэдхгүй явж байгаа хүмүүс байгаа. Тэг энэ бол ерөөсөө эртэлрүүлэх аюул ач холбогдолтой байгаа. Тий. Тэг энэ дээр л хүн бүр өөрсдөө одоо манах чинь заавал даатгах хэрэгтэй шүү дээ. Эрүүл мэндийн даатгал. Тэгэл энийгээ түлчхэл юм бол бүх тусламж үйлчлэгээ. За мэдээж нөгөө энэ чинь ямар машин оншлоод гаргаж байгаа ш хүн үзэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь тоног төхөөрөмж хүн өвчний нөөц тэгээд дээрээс нь цаг хугацаа байна. Тэгээд энэ цаг хугацаагаа бас гаргаад энэ үйлсэл шинжилгээнтэй хамрагдтал хэрэгтэй. 35-аас дээш насныхны хувьд за 35-аас дээш насных бас л ер нь бол юу бүр одоо бүр шээс бэлгийн замын өвчлөл бай. Дээрээс нь амьсгалын замын өвчлөл бол нилээд байна. За тэгээд хотод гэдсний өвчлөл ерөөсөө л нэг ихний 3 байрсанд ордог юм өвчлөлүүд байна. За 35-аас дээш насанд энэ муу зүний хорт тавдар бол бас илэрч байна. Ерөөсөө нийт одоо 80 тохиолдол илэрлээ гэдгээс нэгдүгээр л муу зүний хорт тавдар байна шүү дээ. Тэ. Тэгээд энэ бол ерөөсөө л анх шатанд ойшлогдож байгаа 1-2 дугаар үетэй тий. Ойшлогдоод эн чинь бүрэн имчлэгдэх боломжтой шүү дээ тий. За хөхний хорт тавдар 1-2 илэрсэн тэгэл юм байна. Тэгээд өдөрт 25-аас 30 хүн. Аа тэгээд зарим өдөртөө бол тэрнээсээ олон хүн аваад. Яг нөгөө урилга өгсөн хүмүүс нь яг зарим нь ирэхгүй, зарим нь ирнэ. А тэгэхээр тоон янз янз зэрэг бэлтгэлтэй өөрөө. Сандраар ирж үзүүлж байгаа юм байна. Тий. Тэгээд тэр хүмүүсийн ол шууд аруул. 31-ээс 45, 46-аас 60 насны хүмүүс бол их амар. За тэгээд 61-ээс дээш насныхан бол ер нь тогтмол яг өдөртэйгэр дээд тоор ирж байгаа.
талархаж байгаа шүү. Ягаад гэвэл энэ чи одоо нөгөө үзлэг гэхээрээ зэрэг бөө очр. Дээр нөгөө үзүүлэх ёстой жинхэнэ одоо өвдөж байгаа усуд нь бол дээгүүрээ яваад өгд юм байна. А одоо урчин сэргийлэх үзлэг гэхээр битгээд энд очраад хүн ч гэсэн сэлүүх айтайхан тэгээ нөгөө дугаараараа цаанаас өрхийн мэдгээс явуулаад идэг болохоор их айтайхан зүй ажиллаа байна гэж бодлоо. Өрхөөс өрлөг ирсэн би энэ 15 дахь хорооны юм. Тэгээд ирсэн тэгээд болж ийна болж ийн. Тэгээд яах вэ? Урчин сэргийлэх үзлэгтэй өвчин гарвал дэшээ явуулах юм шиг байна. Би тэгж ойлгоод байна. Ер нь бол тийм байна. Тийм. Тийм болохоор одоо урдтаар бүгдээрээ шунаалт үзүүлээд байгаа шүү дээ. Харин ооч хэрэгтэй байна. Яа одоо дараа дараагийнх нь хөрөх хүлээлттэй л байна гэж хараад байна. Баярж дээ шүү. Болж ийн болж ийн. Энэ одоо хамгийн гол нь эргэн бүр жилд нэг удаа заавал урчин сэргийлэх үзлэгт хамрагдах хэрэгтэй. Энийг бол ингээд жил болгон тогтмол хийж байгаа. Жил болгон хийх үү? Жил болгон хийх. Тэгээ ямар ч гэсэн энэ маань ингээд даатгалын сангаас бүх төлбөрийг хариуцж байгаа. Тийм учраас иргэд тавд маань харин итгэвтэй хамрагдаад одоо ялангуяа бид бүхэн бол одоо өвдөхөөс нь илүү те өөрчлөлт сэргийж одоо ямар нэгэн иргэдтэй санхүүгийн дарамт учруулахгүй тулд одоо энэ шийдлийг одоо ерөнхий Монгол улсын ерөнхий сайд маань санаачил 5 сарын 1-ээс эхэлж одоо ингэж болж байгаа. Болж байгаа. Залуучууд та нар бол үнэхээр энэ сайхан санаачил. Би одоо энэ олон жил авчирч байгаа л дээ. Тэгэд энэ одоо засвар үйлчлэгэн хүртэл орж ирэх оюутна гэдэг нэг асууд хэлдэг да Монголдаас юу ч гэдэг их л тааламжтай тий тохиромжтой ингээд сэтгэл сэргээд явчихж байгаа юм чинь тэгэл өөрөө өөрөнд явах очроор ороод болж ийн одоо ингэж л Монгол хөгжихөөс өөр яаж хөгжих вэ баярлалаа шаардлагатай байгаа бүгдийн үзүүлэл шулуун гэдснээр үтгэн үзгэлээ тэрнээ цус үзгээр одоо би цустаа гараа дурандуул гэсэн одоо шулуун гэдс бүдүүн гэдсээ ходоодоо дурандуулчихлаа энэ чинь цөөч ирээдхийн дэнд үзүүлчихлээ тэгэл Тот хамгийн сүүлд нь доктор юмч эхоод үзүүлж эхоо бүр энэ бамбай эхоо үзэж гин элэгний эхоо үзэж гин өшөө эхоо чинь өшөө бас нэг юм үзсэн шүү дээ юу үзлээ мац чинь хөх хөх бас үзэж байгаа тэгээ бүгдийг ингээд нэг нэг үзүүлчихэр чинь зэрэг нэг жилдээ сэтгэл амар явна шүү дээ амар амгална тэгээд асуудалтай юм аа бол тэгээд цаашаа гүнзгийрүүлээд үзүүлнэ энэ бол маш зөв арга хэмжээ болсон гэж би үзэж байгаа тийм байхгүй баярлалаа хүндрэл гардаг байсан уу аа өмнө нь үзүүлэхэд хүндрэл гардаг ер нь бол ооч ирэхтэй шүү дээ амар ооч ирэх ачаалт ихтэй байдаг ус одоо тийм ч өвчтөчүүд нь болохоо дээгүр яваад өгсөн өөр өөртөө тэндээ үзүүлэх чиглэл чиглэлээр а энд болохоор тэр өрөөндөр энэ өрөөнд гээд үүдэн дээр энэ цахим гээд нэг хөвгтүүд сууж ш тэд нар чинь бичээд өгч юм та 4 номер дээр 2 номер дээр 15 тэгэн дуран гарангийн ооч ир тэдий дээр тийм ийм ийм бэлтгэлтэй ирнэ гээд бүгдийг хэлж өгч дээ тийм Продолжение следует...